Тэгээ hi guys, за хэдүүлээ манай дээр яг доод ийм squishy шиг squishy dumpling байсан бүр яг орж байна. Гэхдээ нүүн уутын тэд нар авцсан. Яг тэгвэл ууттай болохоор хүүхдүүд squishy dumpling, squishy dumpling гээд тэднээс нэг уутаар онгойлгож харж мараад таргалж маргалаад байсан гээд уут нь авцсан юм байлээ. Тэгээд хэдүүлээ газ миний өрөөг арай авин цэвэрлэчхээд тэгээд гарч юу хайцгаая. Squishy авцгаая. За би болохоор ээжээс нууцаар аваагүй байгаа. Ээжээс асуугаад, ээж би ингэ явж идэх үү? Ууч Тэгээ би бас шинэ iPhone тийж iPhone болсон. За because гарчаа түрүү дээр. Bye. За guys, би одоо ороод юу хийж ийн харж байна. Тэгээд ямар ч хүн байхгүй. Тэгээд өмнө дүүзүүдээ гарцсан. Тэгээд намайг авах юм харж байгаа. Тэгээд авч гэсэн. Тэгээд би одоо авч ийн. Тэгээд авч хэлсэн. Guys, хэдүүлээ одоо дотроо нөгөө shaving cream-ийг авах, бөмбөлөгтэйг нь авах уу? Манай ах эгч нараас болохоор ингээд нөгөө нэг бөмбөлөгтэйг нь ав, бөмбөлөгтэйг нь ав гэдэг сэн. Тэгээд би бөмбөлөгтэйг нь авахар шийдсэн. Тэгээд нөгөө бөмбөлөг дотор нь жоохон гоё саатай нөгөө нэг юм гоё юм гэдэг шүү дээ. Тэгээд тэрийг авъя. За тэгээд авчаад уулзъя за юу. Let's go guys. Би сая аваад тэгээ би бичлээ. Тэгээд ингээд тийм ууч авсан л байгаа. Тэр нөгөө цаасан. Тийм тэгсэн чинь яг би ингээ авцсан гэдэг нөгөө би тэрийг харуулах гэж байсан байхгүй юу. Тэгсэн чинь баахан хүмүүс араас нь орж ирээд squish dumpling ави аха ави ави ави. Тэгээд би би нэг авах байгаа юм аа. Тэгээд ингэж сонгож авсан. Нөгөө энэ нь болохоор бөмбөлөгтэй, shaving creamтэй, зүгээр энгийн нь glitterтэй ингээд нөгөө солонготой хужаа гэдэг тайлбарлаж өгсөн байгаа. За тэгээд хэдүүлээ задлаа. Энэ скотч байхгүй, тэгээд скотч. Энэ амар дотор том л шууд заларч байна. За 1 2 3. Телефоныг ларч. Энэ цэнхэр өнгөтэй байна. This cute хардаа. Тэгээд хэдүүлээ дараагийн бичлэг дээ штэ. Хэдүүлээ цаас энэ хийх гэж орол би заа юу. Тэ. Гоё юм биш үү? Та нар манай одоо манай trail ахгүй, тэгээд Март дэлгүүрт аймар ихийг зарж илээ тийм Март дэлгүүрээс та нар аваарай. Тэ True Value шүү за юу. За тоглосон юм манайх True Value шинэ өргөө шүү за. Тэгээ шинэ өргөөгийн шинэ өргөө дэлгүүр ороорой. Пока. Амжилт.